Монголын ерөнхий сайд Хөрс сүх халдвар төвчин судлалын үндэсний төвөө цэргийн төв эмнэлэг улсын нэгдүгээр төв эмнэлэгт ажиллалаа. COVID-19 буюу шинэ төрлийн коронавирусны дэгдлийн эрсдлээс урьдчилан сэргийлж, эмнэлгүүд өндөржүүлсэн бэлэн байдал 24 цагаар ажиллаж байна. Өнөөдрийн байдлаар 3 эмнэлэгт нийтдээ 315 ор бэлдэжээ. Манай улсад халдвартай улс орноос зорчиж ирсэн нийт 132 иргэний тусгаарлан сэжигтэй тохиолдлоор бүрдгэж тусгаарлаа. Үүний 87 нь Улаанбаатар хотод 45 нь 15 аймагт бүртгэгдснээс шинжилгээний хариугаар бүгд сөрөг болгон тогтогцоо. Одоогоор халдвар төвчин судлалын үндэсний төвд 3 хүн тусгаарлагдсан байна. Яаралтай үед бэлэн байдлыг хангах үүднээс 200 ор бэлтжээ. Бэлэн байдал зориулсан 1 доллар одоо ийм үйл явдал өрнөсний 10 доллартай тэнцэнэ гэж ярьж ирсэн. Тэрний дагуу бол онцгой анхаарч ийн 2009 оноос онцгой өөрчлөгдсөн шүү дээ. Маш өөрчлөлт гарсан. Тийм учраас энэ бол бас бид бас өдөө зэрэгтэй тэсэж байна. Өшөө бид яг Монгол улсын хилээр оруулахын төлөө маш сайн чармаа ажиллана. Одоо энэ настай тийм ээ эрсэлттэйгээр гэр бүл үр хүүхдээ орхиод өдөр шөнөгүй тийм ээ ингээд бэлэн байдалд ингэж ажиллана гэдэг бол үнэхээр одоо та бүхний мань одоо сэтгэлийн асар их төвчээр тэнхээ байгаа юм. Тэгээд уус үндэснэ гэсэн энэ сайхан одоо агуу сэтгэл байгаа. Тэгээд та бүхэндээ үнэхээр одоо чин сэтгэлээсээ их баярлж байна. Ард түмэн чинь бас одоо та бүхэндээ баярлж байгаа. Тэг дэлхийн үр хөндлөлийн байгууллага эхнийхээ одоо хэсгийг өгсөн. За түүнээс гадна засгийн газраас шийдсэн нөөц хөрөнгийн хүрээнд бид 100 мянгыг одоо авж байгаа. Энэ хингээсээ суулгуулж авч байгаа. Ягагт бол бас дэлхийд байх хоороо байгаа учраас тэгтээ бид бүрдүүлж чадж байгаа. 31 оюутан авчирсан. Одоо нис хонгоцны баг, эмч нар, тагнуулынхан, за жолооч нарт цог ингээ 14 хоног тусгаарлагдсан. Одоо тэгээд тэр хүмүүсийн энэ 14 хоногийн хугацаанд тэр хүмүүсийн халууныг хэмжих, дархлаа дэмжих, хэмжилгээ хийх, хянах хяналтанд байж байгаа. Тэгээд коронавирусын хамгийн сүүлийн өдрөө коронавирусын шинжилгээ өгөө. Тэгээд сөрөг гарсан тул бид бүгд энэ одоо хөл хорионоос гарцгаасаа. Азийн хүчлэн банкны сангуучлалтаар 4.2 тэрбум төгрөгийн амьсгалын болон диализ аппаратыг нэмэлтээр цахиалж энэ сарын 25-ны өдөр халдвар төвчин судлалын үндэсний төвд нийлүүлэх юм байна. Цэргийн төв эмнэлэг бэлэн байдлын үед 50 ор бэлдсэн байгаа юм. Тусгаарлах тасагт ажиллах мэрэгчлийн эмч мэрэгчлэгчнүүдийг сургалтанд амруулжээ. Үндсэндээ бид энэ арга хэмжээнийг авч явуулахад 2.5-аас 4 цагийн хооронд бид нүүлгэн шилжүүлэлт эмнэлгээ суллаад дараагийн үйл ажиллагааг авч явуулахад бэлэн болсон байна. Улсын нэгдүгээр төв эмнэлэг 65 ор бэлдсэн байна. Өндөржүүлсэн бэлэн байдал шилжсэн энэ үед улсын эмнэлгүүдийн эмч нар илүү цагаар ажиллаж байна. Илүү цагийн асуудлыг засгийн газарт оруулж шийднэ гэдгийг ерөнхий сайд эмнэлгүүдэд ажиллах үеэр хэлсэн юм а. Тоног төхөөрөмж техникийн хувьд бид нар бас тодорхой хэмжээгээр хангасан, эрүүл мэндийн яамнаас бас хангаж өгсөн. Гэхдээ цаашдаа бас одоо ингээд амьсгалын аппарат, нүүрслэл хяналтын монитор, энэ тарианы одоо шахуурах памп гэх мэтчлэн бас шаардлагатай, нэмэлтээр бас шаардлагатай. Хэрвээ яг дэгдэлт гарсан тохиолдолд нэмж бас нэмэгдүүлэх юм шаардлага бол байна. Шинэ коронавирусны халдвар авсан иргэнийг эмчлэх хэмжлэгээний явцад хоногт 20-25 ширхэг нэг удаагийн халдвар хамгаалалтын ижүүрэн хувцас хэрэглэл шаардлагадж байгаа юм. Үүнд зориулж эрүүл мэндийн яамнаас олон улсын бусад холбогдох байгууллагуудаар дамжуулан ирэх 7 хоногт бүрэн хангалт хийхээр шийдвэрлэж чадсан байна. Хил залгаа оронд ийм халдвар өндөр байгаа тэгтсмээ ирээн болон хан богод сумтай хилэлдэг халиут гэдэг газараас халдвар бүртгэгдчихлээ. За ер нь бол хамгийн сүүлийн үнэлгээ буюу 2 дугаар сарын 11-ний нэгэнд бол бид нэрслийн үнэлгээ хийхэд бол халдвар зөөвөрлөгдөн орж ирэх өндөр эрсэлттэй гэдэг ийм дүгнэлтийг бол хийсэн байгаа. Халдвар төвчин судлалын үндэсний төв иргэдээс 103, 102, 100 гэсэн дугаарыг утсаар дуудлага мэдээлэл 24 цагаар хүлээн авч байна. Мөн өрхийн эмнэлгүүдийн үйлчлэгийг гэрт хүрч хийх байдлаар нийслэлийн хэмжээнд зохион байгуулалтанд орууллаа. Халдвар төвчний яаралтай дуудлагт нийслэл дотор явдаг төрийн төслөмжийн машины хүрэлцээ юм уу парк шинжилтгийг шаардлага байгаа учраас халдвар төвчин судлалын үндэсний төвд Порго маркийн 3 автомашиныг хүлээлгэн өглөө.